Нийслэлийн прокурорын газар үзүүлж байна. Иргэн таны хууль мэдлэгт зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль яас. Иргэн та зөрчлийн хэрэг бүртгэлийн шатанд цагдаа мэрэгжлийн хяналт, гээл, татварын улсын байцагч болон бусад эрх бүхий албан тушаалтны шийдвэр, үйл ажиллагааны талаар прокурорт гомдол гаргах эрхтэй. Прокурор гомдлыг хүлээн авч шийдвэрлэх үүрэгтэй ба прокурорын шийдвэрийг эс зөвшөөрвөл оролцогч та тухайн прокурорын газрын дээд шатны прокурорт дахин гомдол гаргаж болно. Гомдол гаргах болон шийдвэрлэх хугацаа ажлын 5 өдөр байдаг.